Бүгдэд нь энэ өдрийн мэнд. За, өнөөдөр би Монголын ард түмэнд хандаж онц зүйлийг хэлмээр байна. Ashe Zai Creation гэж пэйж хуучин хар цагаан зургийг маш гайхалтай сэргээж өнгөт болгох юм байна. Бүр сэргээсэн зургаа яг бодит юм шиг хиймэл оюун ухаан ашиглан эвлүүлж түүгээр ч зогсохгүй хөдөлгөөнд оруулах яртад маш олон сонирхолтой зүйлүүдийг хийдэг гэдгийг би өөрийн биеэр харлаа. Тиймээс ба бүгд энэ газартай холбогдоорой гэж хүсмээр байна. Холбоо барих утас нь 72 44 32 76, холбогдох дугаарыг нь дахин давтаад хэлье. Мөн энэ бичлэгийн сэтгэл хэсэгт линкийг оруулсан байгаа шүү. Энэ пэйжийг олоод заавал follow хийгээрэй. Та алдахгүй шүү..